За хай хай, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. <laughs> Энэ хүн энэ хувцас сольж байна. Тэгэхээр хэдүүлээ жоохон ийшлээ. Эмэгтэй хүний ариун нүнд юм харах нь тий. <laughs> Энэ би нэг юм сонин. За мэдэхгүй. За ямар ч байсан бид хоёрын нэг өдөр эхэлж байна. Өнөөдөр бид хоёр болзоно гэсэн. <laughs> Энэ намайг болзоонд орно. Аль дээрээс хойш үрсэн тий. 7 хоног болж байна. Тэгээд би завгүй явж байгаад өнөөдөр Тэгэхээр бид хоёр нөгөө Валентина нөхчих. Яа. Валентины нөхөлт ер нь бол тийм шүү. Валентины нөхөлтийг өгдөж байгаа. Бид хоёр нөгөө нэг шарандаа нөхөж байгаа. Тийм шүү. Тэгээ одоо гэрээс гарах гэж сэнэг чинь гэрээс гарах гээд энэ хүн тэнд хувцас өмсөөд түрүүн нүүрээ будсан. Одоо тэгээд киноныхоо тасалбарыг авсан байхаа. Бид хоёр өнөөдөр юу хийхийг мэдэхгүй байна. Эсвэл намайг аймар баярласан. Ямар ч аймар таамаглашгүй. Тийм. Юу ч хийж магадгүй. Тийм, юу ч хийж магадгүй. Зүгээр төлөвлөгөөгөө гарч. Явж байгаа л ийш орох уу? Тэгээ. Аа за. Тэгэл болоо. Шууд тэгээ явж төлөвлөх болохоор. Уул нь өчигдөр төлөвлөгөөтэй гаръя гэсэн боловч миний өдрийн тий, тэр өдрийн л бодол байсан байлээ. За тэгээ бүгдээрээ гэрээс гараад уулзацгаая. Баяртай. За ингээд гэрээс гарсан. Аа, гоо сайхны дэлгүүр орох гээд. Би айгүй олон зүйлс хийж байгаа. Айгүй үнэн хэрэгч. Би анхаа нэг Spice гэж байгаа. Бидний хоёр. Бидний хоёр үйлчлэх юм. Айгуу. Аа. Надад хоёр хүн юм байна. Энэ үгүй юм шүү. Тийм шүү. Та нар таа. Нэг Хоёр хэдэн хоёр. Би тэр нэг амар амар. Энэ да. А нөгөө хэсэг. Намайг хүн дээр харж байгаа танд энэ хүн гоё харж ирсэн. За. Өгч. Одоо би төгсний барай явж байна. Энэ хүмүүсийн яаранд айгүй од юм шиг. Энэ болгон тэр энэ миний самаас хагаад байх юм. Тэр нэг самаас байх юм шиг. Хог тавьсан юм. Бид хоёрын кинод 3 хүртэл явсан. Тэгээд 3 хүртэл одоо 1:10 болж байгаа байхгүй. Тэгээд тамир цаг 1:15 болж байгаа. Тэнгүүт бид хоёр 2 цаг байгаа байхгүй. Яаж юм хийж байгаа ч та. Тэр. Тэгээд идэвх Бас тийм шүү. Яг үздэг. Одоо гоё кофе мó. Кофе. Гоё. Бид нар юу? Нөгөө нэг дуртай хүмүүс ороод ирсэн. Бүхэлдээ нэг яга. Энэ юу байхгүй юу? Би яг ийм тент хийж байгаад нэг зураг авалтанд ороод хүний нүүр будчаад үлдээгээд цаана очиж нэг зургийн нэг юм объект ирчээд эргээд ирсэн байхгүй болсон. Аа. Хайц. Би бол тэр зурганд орсон хүнээ хуссан л гэж бодож. Тэгээ энэ гоё зөөлөн өнгийг тавиад энгээр нь жоохон энгээр нь ч юм уу. Яаж тосон юм уу? Энэ л тос. Хоёр гурван тос явдгийн дунд нь. Тэгээд энэ чинь нөгөө нэг өөлдөн шүү дээ. Ингээд одоо юм цайруулдаг шүү дээ. Энэ хүний хараа нүд нь аймар болсон зав ингээ ингээ барцаацаа аймар болсон. Харагдаж байна та нарт. Ингээд аймар харшлаад юунаас харшилсан гэхдээ ер нь бол мэдэгдэхгүй байгаа. Тэгээ таамаг болов. Тийм, таамаг бол байгаа. Энэ гоё зөөлөн. Хей. Юу гэдгийг хайгаад Тийшээ хараад ирсэн. Дээгүүр юу гэж тэр. Энэ гэхдээ хамгийн хог нь би дээр иймийг авахуулсан байхгүй санаагчээр. Тэгсэн чинь энэ одоо нууны ингээ хуруундаа хийдэг тэр хэсэг байгаад тэр нь нэгтэл нь урагдчихдаг юм билээ. За аймар тэнэг. Ингэж. Бидний шийдлүүд гэхдээ бүр үнэхээр хаач байхгүй гоё загварууд Үгүй байдаг. таны нөгөө нэг танд байсан нөгөө нэг миний зүүгээд исэн муурын шил агаад Энэ тэрнтэй төстэй юм байна уу? Энэ шүү. Яг наач шүү. Би нэг шилтэй болно. Йоо наач гоё шүү. Би ийм цагаан өстэй өстэй надад. Энэ арай гоцтой. Юу? Юу ийм хийсэн. Үгүй ээ. Миний ийм бүр зөнцтэй зүгээр гоё. Би хаач шил. Энэ жижиг юм байна уу? Мууртай юу? Надад аймар том санагдаад яагаад ч эсвэл тэрийг төсөр тастай тастай. Энэ л бүдүүн болчих тийм. Ер нь л наад чинь ярьсан энэ юм шүү. Тэгээ энэ хүмүүстэй нарийн шүү дээ зүгээр надад. Аймар шууд яг энэ гоё. Би яг тэрийг л одоо хийж. Аа ердөөсөө яг тэр шиг л шил олж авмаар юм. Би тэрийг Би тэр чинь олдохгүй байгаа шүү дээ. Миний тэрийг авах надад. Олд юм бол. Би нэг цагаан үйл зунжаа хийдэг юм аа. Үнэхээр болоогүй. Зун дуусаад энд орж намайг үзэж хийж. Яг эндээс бас нэг юм Наад чинь энэ энийг энэ ажил яг энэ хол юм байсан. Йоо, хэдэн минут зогсоо би бүр сүүлдээ энүүгээр би дуусгаад бүх барыг барыг тийш нь гаргаад ирсэн. Yeah. Ямар ч зөгч байгаа. Энэ хүн шил малгай амьлуулахдаа аймар сайн. Шил малгайны нөгөө нэг юу хайж байгаа хүмүүсээ бол холбогдоорой. Модель хайж байвал холбогдоорой. Би аймар амилуулна. Аймар амилуулна. Одоо ингээл зүүнгүүт нь наашаа харангуут нь хар. Yeah, хитэр. Тэгэл уруулаа жоохон тодбочвол дуусаа. Шилийг бол амилуулаад байт юм аа. Гэхдээ ер нь бол танд зохихгүй шил гэж байгаа юм. Тэр газар харин шил зүгээр л. Өө. Энэ ямар гоё шил. Нөө аймар гоё. Нүрэ бодож байгаа. Тэгээд алийг зурсан. Юм ба. Энийг зүгтсэн юм. Тэгээд наад зүгтсэн. Бидний Одоо болохгүй. Алида. Одоо солиотой. Сая харсан одоо намайг зүүнгүүт харгараа заяа. Оо наа чи чам зогч л штэ. Гайгүй юм шүү. Тасахгүй байна. Өөрийнхөө шилийг ерөөсөө тасахгүй. Сая үнэхээр зөөл ягаа байгаа. Гэхдээ аймар гоё шилтэй болчихсон. Энэ хүний ингээд гэрт нь шилнийх нь тэр юу үнэхээр дуусахгүй заяа. Тэгсэн мөртлөө хэмж аваад. Аймар бүр шилээ алга болгочлоо гэж хэлээ лөө. Би бүр шилэн бүр тусдаа тавиуртай гэж бодлоо танд. Юм асуу ямар вэ? Мэдэхгүй. Мэдэхгүй. Хэрэглэж үзвэл ямарыг мэднэ дээ. За бид хоёр одоо next location руу явлаа. Гэсэн үг халуун юм уу гэсэн чи би халуун юм уудаггүй л гэн уумааргүй байна л гэн хүйтэн буулгуул уулга уухгүй уухгүй ч би полигддгийг чи би нэг кофе уугаад хамт уух гэсэн чи энэ чи хань болохгүй гэдэг. Энэ. Уул миний гэсэн бол энийг уух гэсэн байх. Би нөгөө нэг угаасаа юу кофе шоп орвол халуун юм хэзээ ч уудаггүй. Дандаа хүйтэн юм уудаг юм баггүй юу? Энэ харин тэгээд л юм лээ. 100 байсан бол ойлгох гэсэн цуг дагаад ууя гэсэн. Дүүтэй хүн сайхан юм уу? Эрхлээц. Гоё л эд юм байна дүүтэй хүн чинь. Хэдэн сар эрхлэсний эцэст өнөөдөр бүтэн эрхлэлээр шийдсэн. А би эндээс шинэ жилийн бэлэг эсүүд Кендогоос юу биш ээ. Тэр Новагаас цамц авч ирсэн. Чи тэрийг өмсдөг юм уу? Өмсдөн штэ. Дээр өмсөөд явсан чи эмээ юу хөөрхөн цамц өмссөн гэдэгсэн. Бид хоёр гэхдээ аймар синдромтой шүү. Гэнэт байснаас шууд юу ч хамаагүй явж орсноо. Юу ч хамаагүй авгаар авчих. Тэгэл угаасаа vibe аймар нийлдэг болохоор өө тэгээд тэр тэгэл ороо явчих. Дуусаа тэгэл дуусаа. Бид тэр чинь аймар хөөрхөн штэ. Таксинаас буугаал нүдэнд дэлгүүр харагдаад шууд чигээрээ гүйж ороод аав яаралтай гэд яг юунд сандарч гүйж байгаагаа мэдэхгүй аймар хурдан сандарч яваал. Явж исэн сандраад. Тэ тэгээ аймар авчдаг тэ. Олон жилийн дунд ерөөсөө бас нөгөө кофе шопд ажиллаж байсан. бид тэр сая кофе авсан байхгүй гэсэн чинь кофе юм. Хүлээ байна. Хүлээ ирээд. Талаасаа бариад үзсэн чинь угаасаа л нэлээд бясалгах. Энэ гэхдээ ерөөсөө кофе шоп орохоор айгүй баруунтай идэв шүү дээ. Наа чи биш ээ энэ биш. Наа чи арай голхны идэж энэ ориг идэж гээд. Ерөн идчихсэн шүү дээ. Өөрөө энэ чинь бас ажиллаж үзсэн хүн гэдэг чинь ариун туршлагатай. Тэгэхээр юмыг ерөөсөө хийж үзчихээж л мэддэг байх юм байна шүү. Одоо Одоо яг минийх нэлээд халуун баригдчих. Амстай. Одоо муу санаалнаа. Бүлээн минь үү? Яах вэ? Халуун аймар халуун шүү. Гэхдээ яг яг ууж болохоор бүр аймар түрүүний бүлээхнээ бодох юм бол яах. Түрүүний бүлээхнээ бодох юм бол зүгээр. За, дүү дээр хэлсэн өнөөдөр тодон сонин өдөр байна. Тийм, хямал мохито ингээд хийхэд дээр нь ингээд нөгөө нэг бариста нар ингээд нөгөө нэг зураг зурж өгдөг байхгүй юу? Эндийнх гэхдээ зүгээр крем асгаж би зурж өгдөг байсан. Чи юу зурж чадах вэ? Аймар зурахгүй. Аа, нэг агаа байдаг гэсэн. Тэр ах л надад нэг ганц хоёр юм зааж өгч байсан. Аймар хэцүү за. Сүүлдээ бүр загнуулчин ёо. Чи наадах ингэ чи нас сүүчиг болоогүй юм. Сүүний чи хөөс махацсан байгаа юм чи арааш наадах. Тэгэл тэгээд тэгээ тэр ах бүр аймар зурна. Тэр ах бүр солиотой. Тэгэл хүмүүс ингээд нөгөө нэг уухаар хүмүүс байгаа шүү дээ. Аянд нэгээ зураад өгөнгүүт нүдэн дээр сахар холиод ингээд буцаад гэсэн чинь. Тэгээ би Оросд явж байсан чинь нөгөө юу яасан? Надад хун зураад өгсөн. Аймар царайлаг залуу заяа бүр. А яг Орос пуриатууд уус царайлаг л та. Гэхдээ бүр арай л нүрэнд нэг шиг тогтоо байхгүй. Заяа. Тэг ингээд том том болгон тэр нүдтэй. Заяа. Тэгсээр нэ ингээд сормуус нь ийм шаргал за аймар урт юм. Яг ингээд бид нар нөгөө нэг юм нүдэ бөөрөнхий харуулах гээд нэг юм бөөрөнхий сормуусны сонирхолтой тэр юм шүү дээ. Яг тийм ингээд ийм аймар гоё тэр нүдэн дээр тэнэг гоё сормуустай. Тэнэг өндөр амтай. Тэгээ ийм тэнэг тэнцэн биш заяа. Яг зохицсон. Тэгээ ийм V хэлбэрийн нүдтэй. Йоо, шар шар үстэй. Би тэгэл Тэгээ манай охидод тэр гэрчлэх байхаа. Би тэгэхдээ ингээд кофе шопд ороод кофе уухаараа ямар их сүйдээ л гэж боддог. Том Томсын Black салбарын кофены өрнө хатуу байдаг байхгүй юу? Black салбараа. Ахаа, Том Томс Black энгийн хоёр байдаг. Энэ нэр нэр асгайч юм шүү дээ. Карамель кофе гэж юм лээ. Тэгээд Black-ийнх нь үр нь аймар хатуу заяа. А нэг аймар хатуу чашаа зүгээр хатуу байдаг байхгүй юу? Бусдыгаа бодвол тэгээд нэг шот хийдэг. Биш, хоёр шот хийдэг байсан байна. Тэгээд аймар хатуу болчдөг байсан. Тэгсэн чинь тэгээ би Том Томсын Black-ийн кофег ууж байгаад энгийн кофег уугаад үзсэн чинь ямар ч хатуу. Тэр тийм аймар ялгаатай. Гэхдээ аймар сонин ингээд Том Томс кофе бэ ингээл эднэрийн кофег ууж үзчихсэн мэдээж миний хамгийн дуртай уух дуртай кофе нь CU-гийн ванильтай л дээ. Би ч гэсэн аймар дуртай. Би CU ванильтай. Манай доод манай нөгөө ажлын доод GS25 байдаг байсан, CU байдаг байсан бол бид нар зөвхөн яг CU-гээр л амьдардаг байсан. Яг аймар гоё ахгүй кофе. Яа тийм GS25 яах вэ тэгээд жоохон хатуу байсан тийм. Ванильтай нөгөө аргагүй ирэхэд уuna гэдэг шиг. Ванильтай латте мөртлөө хатуу байгаа. Тэгээд бид хоёр кофе чихэрлэг кофенд дуртай байгаа. Тийм төрлийн. Тэгэхээр айгуу тийм нөгөө кофегоор нь шимжэл аймар тийм зөөлөн гэж юм шиг. Гаднаа хатуу. Хаа нэг американо уучдаг тийм. Американог бол гэсэн сэргээшсэн үедээ. Үнэхээр болохгүй нэг ядарсан нэг тийм. Би тийм гэхдээ яг нөгөө нэг бүжиг бүлдүүлээд хоолой суугууд ядраад тий хацамтаар дагтандаа нааж явах үед Американо аймар гоё яригддаг. Аймар гоё ордог шүү. Би тэгэхдээ ингэж аймар кофе уудаг байгаагүй юм аа. Би Том Томсд ажилладаг байхдаа ч кофе бараг уудаггүй байсан. Дандаа нөгөө нэг смутинийхээ смути хийж байгаа өөртөө хийгээд уучдаг байсан. Уучлаарай. Та нар одоо л мэдэж гинөө гэж. Тэгэж нууцаар нь хийж уудаг байлаа. Тэгсэн одоо энэ үнэтэй уулзсанаас хойш ингээ кофед орчоод байна. Тэгэхээр тэр ногоон юуны GS25-ын ногоон цайтай кофе хийж байгаа юм тийм. Тийм, тэрний дэлхийд аймар муухай тийм ам зууралдсан нэг тийм дээр нэг авч очоод тэрнээс хойш нэг суухгаа. Тэгсэн чинь надад бас тэр латте ирсэн. Тэгээд бэлэн ирсэн. Ёстой л аргагүй байсан шүү дээ. Тэгэл нэг кофег ямар хэлтэн ш. Тэгээд тэрт нь бол баярлалаа аймар болсон шүү. Маш сайн болсон шүү. Дуустал нь болсон бүр. Би чи ерөөсөө кофе аваад кофегоо эдийн ирээний болгон хаячихдаг. Үгүй. Юу эдийн ирээний. Ажилтай үедээ эдийн ирээний. Тийм. Энэ заяа. Дандаа эдийн ирээний. Өдөрт 3 кофе авахуулна. Би доош буудаг байхгүй. Би халуунаар нь уух гэж аймар хичээдэг шүү. Би ингээд кофег нь авчирч өгчөө. За кофегоо халуунаар нь уугаад дуусгаарай гэд явчаад ирэнгүүт тэгээ явчаад ирэнгүүт кофег нь байж байгаад ингээд бариад үзэнгүүт ийм кофе авчирч байгаа шүү дээ би. Ингэж уучаад хөргөөд тэгээд уухгүй мөгн. Үгүй одоо би хүрсэн кофе яаж уух. Тэгээ би бүгдийг нь асгадаг за. Аймар сонио. Тэгээ би сүүлдээ бүр ингэдэг болсон заяа. Кофег нь авчирч өгөө гарт нь бариулна. Тэгээд хийж байгаа юмыг болиулаа газар цуулгана. За ууж дуусчаа босоорой гэдэг болсон байлээ сүүлдээ. Тэгээд яг ариун туршлагаас яг үнэн шүү. Яг үнэн. Яг оргино байхгүй юу? Үнэхээр та. Гэтэ би яалч бүжгүүр орилоод орчдөг гэсэн тий. Гурав балаад өө наа чи биш биш биш. Тэнгүүт нь би буцаа суулгачихдаг болсон. Үнэхээр тийм. Эхний үедээ эсвэл нэг би аймар тоодгүй байсан юм шүү. Тийм. Ач холбогдолгүй. За угаасаа ажлаа амжуулж байгаа юм чи гэж бодсон юм шүү. Тэгээ сүүлдээ кофе нөгөө илтэй байгаа байхгүй тэр чинь. Хамгийн амар нь манайх ингээд хоёр цонхны тавцантай за юу. Ингээ ийм тавцан байгаа шүү дээ. Зүгээр л ийм савнууд ингээд так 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 так. Тэгээд бариад үзэнгүүт бүгд энээс доошлоогүй. Бага зэрэг нь доошлсон ч юм уу. Энээс доош. Зарим нь ч бас хөөрхөн юмнаас худлаа сайн уудаг байсан шүү. Худлаа сайн уудаг байсан. Унтчих гээд байгаа юм. Хоол идчихээ кофе уух бол яг Бид хоёрын 11 12 сар ер нь кофе energy drink байсан юм. Тийм, ёстой тийм шүү дээ. Тэр energy drink-ийн нөгөө нэг Нийл ягаан улаан, нийл ягаан улаан аймар гоё байсан. Амт нь гоё. Аймар Тэгээ дээрээс нь аймар хэрэг. Тэр аймар завгүй амьдрал. Тэр амьдрал чинь тэр амьдрал нээрээ ямар хүсэж байна те. Тэгээ ядраад идэх тий. Аймар ядарч байгаа юм шиг. Гэхдээ одоо ингээд би ингээд хэд хоног сая ажил хийхэд өглөө чүүээ босоод ёо яаж явна даа гэж явж байгаа байхгүй. А тэр чинь болохоор яг энэ 11 сар хэд ядардаг байх та. Шөнө 11 нэг ядардаг тий. Хамгийн эрттэй л гэж тооцоход 11. Тэгээд 11. Тэгээ 11 гэж тариад гэртээ харихсаар идэл 12, тэгээд орондоо ороод унтахсаар идэл 1 цаг. Тэгээ өглөө буцаад 6 цагт хэрэг. 6-ад бэлэн бай гэдэг тактиктай учраас 5 мав босох юм аймар. Тэгэхээр сүүлдээ бүр ингээд дээр лүү дээр ажилласан 11 12 хүртэл ажиллаж байсан аа. Манайд очиж хоносноо өглөө 5 тийм 4 4:30 босноо 5 бэлэн байх хэрэгтэй. бид тэр очих газар нөө түгжээгүй учраас гэж тооцоод бид тэр 4:30 босож байгаа. Тэгээд бид хоёр гэхдээ худлаа штэ манайд 12:30 тэгээ унтахсаар л 2 болчих байгаа. Тэгээ буцаад 4:30 бослоо 5 гэхэд очлоо. 5-аас хойш нүүр будлаа дуусгалаа бэлтгэлээ дараагийнхаа анги руу очлоо. Аймар ачаалалтай. Тэгэл маргааш оройн тэгэл яг адилхан тиймэрхүү маршруттай. Ер нь бол өдөр болгон. тий амрах өдөр нэг ч байгаагүй. Тий. Тэгсэн мөртлөө хамгийн амар нь тэгэж явдаг байхдаа өглөө нүдээ нээхдээ яаж явна даа гэж нэг ч боддоггүй. Жог аймар жаргалтай босдог. Аа яа яа. Газ л будаа чи нүрэн будаа чи өөртөө газ будаа чи гэдэг тэрээс. Тийм. Газ будаа чи газ цагаан чи алах юм чи хядах юм чи чадах юм чи ингээл аймар тэгдэгээс өөр ажил маш тийм тэр хүнийг хүн ер нь дуртай юмдаа л аймар босч ирж хийдэг юм бэл. Дургүй юмдаа бол ингээл 4 хоног зовлоо ш түрүүн. Надад тэгээд гарсан. За нэгт хурдан болсон. За тэр нь гэс тоосон. Энэ одоо сунгана гэдэг юм лайч нэг. Юус яг тийм. Тэгээ бид хоёр бол хамт ажиллах юм бол ер нь бол ямар ч газар доослох юм бэл. Ямар ч юм бэ. Тэгээ түрүүн нөгөө ичил өргөө тэгээд дээрээс нь олонний дунд яг нэг гоё өөрөөрөө байх зааж өгсөн. Тий. Тэнгүүд би ичих газрыг ичнэ. Би ч гэсэн аймар дуугах газар аймар дуугүй шин. Таг болчдөг тий. Тэгээ бид хоёр яг ингээд нэг юм аймар сонин vibe-тай хүмүүсийн дунд орчихоор бүр ингээд чив чим болчихно. Юу ч ярихгүй, хоорондоо ч юм ярихгүй тэгээ бараг юм ярихаараа шивнэлцдэг санаа. Нэг бол хоорондоо чатлаа. Утсаа гаргаж ирээл. Бид хоёр хаана ороод ирсэн бэ гэж өргөө дээр ороод ирсэн. Өсөөгч одоо намайг тоглоом дээр тоглож эрхлүүлнэ гэсэн. За шилжээч. Тэгээ бид хоёр хамт зураг дардаг. Тэ байна. Тэ байна гэж. Өнөөдөр манай эгч л явах юм гэсэн манай. Дүүтэй байх жаргалтай юм байна хүмүүсээ. Би өчигдөр оройноос хойш бодсон байхгүй. Ерөөсөө бид хоёр тэгээд цуг авахуулж ирсэн нэг гоё зурагнууд байдаг. Бид хоёр зураг авахуулахаар За баярлалаа. Ажил хэргийн зураг даруулдаг байхгүй юу? Аха, ажил хэргийн дандаа тийм завгүй тийм үеийнхаа зургийг дандаа нэг юм чинь реклам зураг даруулдаг. Би ерөөсөө нэг юм яг гоё өөрсдөө гоё байрлал ягаан фонтой, энэ цэг сар фонтой. Ягаан фонтой. Наад тэр газар гоё байрлал төлөвчдөг юм байна. Харин тийм чинь одоо өвөл хүмүүс чинь хувцас хувцаа тайлж орж ир зураг мураг даруулна мэдээ. Өргөөгийнхөө би нэг яг реклам дээр тэгэхээр хувцсаа өлгөмөр байна. Ой, тэр их дэлгүүрийнх нь хайр дурлалынхаа намайг гаргаж тавьсан уу? Харин тий. Ажилгүй юм бэ. Хай. Тэр юм илүү. Хэдийн эвэрнээс өөр юу ч юм. Бүгд нь бусаад хэлээ гэж. Би бол хосдох санаа юм байна. Нээрээ энээс өөр түйч гэхээр юм алга юм. Энийг удирдаад байдаг нэг ийм юм нь хайчсан. Мэдэхгүй одоо зүгээр шууд гараараа л юм шиг шүү. Тийм шүү дээ. Нэг царай хөө тийм юм. Аа энэ чихийг зүгээр. Би энийг зүгээр. За хоёулаа зүүх юмудаа бэлдээд тавьчих уу? Өсөө хойш Доошоо явах юм. Тэг гоё юм гаргаад ирэх. Чи юм олохдоо сайнаар намайг. Эд нар гэхдээ аймар халтар болчих, та нар энийг угаал та. Ажлаа хийцгээ. Тунхтаа тэнэг юм. Уул нь анх эхлэхдээ шилмэл зөндөө гэсэн шүү дээ. Манайхаа хүний юм хусгаа болимоор байна. Яас хэцүү хүмүүс вэ та нар? Би энийг өмсөхгүй, би энийг. За, эхнийхээ эхнийхээ өмсчөөд би одоо Манай нэг яри заалж шиг үсийг заалж шиг. Зүүдэг юмыг өмсдөг гэж байна. Бид аваарай. Энийг өмсдөг шүү дээ. Бид аваарай. Би өмсөх юм. За. А, одоо картаа. Гэхдээ яагаад эрэгтэй хүнтэй болдгоос илүү ингэж болж байгаа юм. Бид хоёр та нарт харагдаж байгаас илүү хөөрхөн гарсан байна. За. Хал уралдах уу? Би сайн биш шүү дээ. Гэхдээ үзэх үү? Там дээр нэг л удаа тоглоно гэж суусан байхгүй юу? Энэ хүн шарандаа гурав тоглосон гэж бодлоо. Наашаа та. Сайн шүү дээ. Хоёр дахь нь бол зүгээр новшуулсан за юу. Би тэр нэг тийм хав харанхуй гэр машины гэрэл нь асдаггүй гэж мэдээгүй юм уу? Новшийн сэгийн ингэж гэрэл асдаг. Гурав тоглоно гэсэн хоёр биш ээ, нэг тоглоно гэж суугаа гурав тоглосон за юу? Нэгчтэй. Шарандаа тоглоно гэж тоглосон за. Одоо караоке орлоо. Оо, караоке тэгээ. Тэгээ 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 караоке. Караоке караоке орлоо. Се се се. Гэхдээ тэр цэцэрлэг төрөлгийнх болохоор шууд ийм байхгүй. Шууд хоёуланд нь шууд сонсогдоно гэсэн юм гоё. Харин тийм. За, би солгой гэдгийг тэгэхээр намайг битгий нэг гоё дуулдаг гэж бодлоо. Угсаа их солгой шүү дээ мэдчихээс дээ. Үгүй. Ямар сайн нөө. Зүрх минь. Аа, мэдх юм байна. Зүрх чи минь надтай хамт байгаач. Зовхин минь нулимс дүүрэн бурхан ирсэн ч зоргороо хайрлаа. Би тэр караоке дуулахар шийдлээ. За, киноны цаг. За, let's go. Болоогүй бүр дээш явж соёл бүр хойно ирсэн мэт. Хошин дээр ирсэн. Тэр гэхдээ аймар гоё суудал юм та нар. Энэ нөгөө хосуудын суудаг хэсэг. Хосуудын суудаг хэсэг. Хэсэгт нь бид тэр өөртөө ч мэдэхгүй зураг авалт хийсэн байна. За, бид хоёр киногоо за гараад ирсэн. За, сэтгэлээ ярих гэсэн чинь Ямар ч байсан аймар өлсөөд нэг газар ороод ирсэн байна. Хоолоо хүлээж байна. Көрөө бүл. Тийм. Эрдэнийх угаасаа яг нөгөө хоол ороо одоо Монголд байгаа хоолны газруудаас Хангул Garden тэгээд Көрөө бүл хоёр хоолоороо яг солонгос хоолоороо алдартай юм шиг санагдсан. Көрөө бүлийн ямар ч хоолыг бол угаасаа шүтэж иддэг шүү. Баярлалаа Көрөө бүл. Тэр реклам хийгээгүй шүү. Кимчи жигээнд нь бүр аймар дуртай. Нууцгүй. Угаасаа нэг амт нь аймар. Бид хоёр кино үзсэн сэтгэгдлээсээ хуваалцъя. Бид хоёр Paway гээд дөрвөн охины одоо байгуулсан киноны блогны юу гэх юм тэр нэг зүрх сэтгэлээр нэг чиг рүү харж байгаа продакшны шинээр гаргасан Хүлээх өрөө гэдэг киног үзлээ. Тэгээд Hawaii хамт олонд юуны түрүүнд талан баяр хүргье. Яагаад ингэж байгаа юм гэхээр Hawaii-хан ямар аймар зоригтой алхсан юм бэ? Ямар аймар мундаг юм бэ гэж бүр үнэхээр бодлоо. Киног үзээд нэр үнэхээр хүмүүс 30-аас 40 минут уйллаа гэхээр за энэ ч сайхан PR хийж байгаа гэсэн чинь үнэхээр уйлд юм. Үнэхээр уйлд юм байна. Тэгээд намайг яагаад шилж үзэн байгааг ойлгож байгаа. Солонгостойгоо шилжсэн. Манай эсвэл будгаа бүр сэргээсэн. Тэгээд бол тэр аймар уйллаа. Ихээр татлаа. Тэгээ спойлер хийчих гээд байна. Та хэдийг өөртөө үзээсэй гэж хүсэж байна. Ямар ч байсан Hawaii хамт олон бүр чин сэтгэлээ зориулсан байна. Яасан мундаг юм, ямар гоё зохиолын, ямар олон зүйлийг нэг кинонд бүр шигтсэн. Киноны хувьд гэх юм бол. Шагаа ахын дүр Буянаа гэдэг дүр дээр ажилласан байна лээ бүр. Nice. Үнэхээр гоё дүр байсан шүү ахаа. Үнэхээр чимж чадсан. Тэгээд бас нэг би нэг ийм юм уншсан байхгүй юу? Кино шүүмжлэгч юм шиг байна л даа. Монгол кинонуудыг шүүмжилдэг нэг групп байдаг байхгүй юу? Тэр дотор би байдаг. Тэгсэн чинь тэр дотор тэгээд аймар тийм одоо Ундралгаа охин байдаг шүү дээ. Тэрний тоглосон дүрийг болохоор аймар хэрэггүй дүр байсан. Ямар ч хэрэггүй санагдлаа байдаг. 9 жор юм бичсэн байсан байхгүй. Тэгээд ер нь бол тийм юм байх даа гэж эргэлзэж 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 энэ киног үзсэн чинь огт тийм байгаагүй. Ер нь бол тэр дүр байхгүйгээр ч юм уу эсвэл нь юу гэдэг тэр агшин байхгүйгээр аав охины тэр нандин хийлгээ, тэр нандин холбоосыг тэр аав хүний ууж сэтгэл охин хүний тэр ойлгох гэж байгаа сэтгэл хоёрыг бол үнэхээр ойлгохгүй байсан юм байна. Энэ кинонд үнэхээр хэрэгтэй дүр байсан байна лээ шүү. Тэгээд тэр шүүмж хийгээд байсан хүн хэлэхэд битгий хүмүүсийн үзэж байгаа энэ сэтгэл зүй энэ аймар тэр одоо ингээд юу гэдгийг тухайн нөхцөлд ингээд үзэн дээр гэсэн байсан тэр зүйлүүдийг битгий ингээд cancel хийгээд байгаа чи аймар ингээд больчих хэрэгтэй юм дээрээ гушуугаа аймар дүрж орж ирэх юм тий. Нэг аймар сонин өөрөө нэг үзээд өөрт санагдсан юм а шууд яг шууд нийгэмдээ чи хөө яг ингэж хүлээж аваарай гэж юм шиг цацдгаа одоо манайхан болимоор байна. Юмыг чинь шүүмжлэнэ гэдэг чинь учир жазамтай шүү хөөе. Зүгээр шүүмжилдэг гэж бас биш. За би ч бас өөрөө адилхан кино урлаг зүтгэдэг, кинонд ажилладаг хүн. Тэгээд надад болохоор бүр киноноос нь би ер нь бол би ямар нэг киног үзэхээр өөлөд идэв шүү дээ. Эсвэл намайг аймар сайн мэднэ. Хамт суугаад үзэхээр энэ тэгсэн тэр тэгсэн өө энэ жүжигч байна тэр хэн байна гэдэг өөлөөд нэг бол шүүмжлээ ч юм ингээд идэх байхгүй. Тэгсэн чинь үнэхээр энэ кинон дээрээс өөлөөд нэг аймар шүүмжлээд байхаар зүйл бол надад нэг аймар бууж тэгээ санагдсангүй. Би бүр кинондоо бүр аймар автцсан, аймар орцсон. Тэгээд киноны хувьд бол өнгө дүрс шуум, за тэгээд хүнд ойлгуулах гэсэн санаа маш гоё байсан. Дүрүүд ч гэсэн надад бүр үнэхээр таалагдлаа. Нээрээ л өнөөдөр магадгүй би ч гэсэн адилхан уухай албан журналуудын иймэрхүү юм болж исэн нэг хүний хувьд гэхэд нээрээ ийм юм болоод өвчтөй хүн байж үзэх өвчтөй хүнийг хажууд байх хоёр ч юм тэнгэр газар шиг байхгүй юу? Би одоо өвчтөй байлаа заяа. Өвчтөй ингээд өвчтөй хүнийг сахиж байгаа хүн заяа. Хэнд нь илүү хэцүү байх уу? Тийм үстэй тий. Тэгээ энийг хэн ч мэддэггүй. Тэгээд энүүнийг бол ингээд бас нийгэмд айгүй зөв талаас нь ойлгуулж өгсөн маш их баярлалаа гэж багийн хамт олон хэлье. Тэгээд үнэхээр аймар мундаг хичээнгүй ууггүй байснараа өнөөдөр та нар Монголын зах зээлд, Монголын нийгэмд ялангуяа энэ бүр утаарчсан, түлээрчсэн, хаашаа эргэж харахаа мэдэхээ байчихсан, хүнийг хайрлаж, нэмжилж, хүнд тусалж дэмжихээ байчихсан, сайхан сэтгэлээ алдсан монголчуудад та нар дахиад нэг удаа хөөе та нар ийм хүмүүс шүү, Монгол яс үндэстэн ийм шүү гэдгийг сануулж өгсөн болов уу гэж миний хувьд бол бодогдлоо. Тэгээд үнэхээр цаг кино болсон байлээ шүү. Тэгээд Мандахтаа бүр бас тусгайлан баяр хүргэе. Мандах дээр нэг уран бүтээл дээр хамтарч ажиллаж байсан. Тэгээд Мандах маань бол маш цовдлог хүүхэд. Тэгээд ямар ч дүрийг бас тултал гаргадаг. Тэгээд Мандах маань Буцаанагийн дүр дээр ажилласан байсан. Үнэхээр таалагдлаа. Маш их уйллаа Мандахаа. Бурхан минь ээ. Чамайг чи одоо юу юугүй л яваад өгөх юм болов уу гэж ямар их айваа тийм ээ. За ийм байлаа. Тэгээд үнэхээр Гэрлээ эгчийн дүр бас бүр ёо бүр өстө татаадаг заяа. Солиор бол хамгийн бүр ингээд инээлгэж чадсан дүр байлаа. Тэгээд үнэхээр мундаг хүмүүс нэг дор чуулж нэг зүрх сэтгэлээр нэг зүг рүү харж сайхан уран бүтээлийг бий болгож тэгээд та бүхэн маань энийг ийм юм а тийм юм а гэж шүүмжлэлгүйгээр зүгээр л энэ киног яг бодит амьдрал дээр байгаа чигээр нь хүлээж аваад үзээсэй гэж хүсэж байна. Есүгийн хувьд бол бас тэглээ. Миний хувьд бол нэг хоол ирээд төрс хадчихлаа. Одоо Иесус тэр хийж байгаа. Яг хувийн үздэг одоо нөгөө нэг үеийнхэн чинь одоо манай үеийнхэн ер нь бол нэг 20-оос 20 25 30-аас доошоо тэгээ 10 жилийнхэн айгүй их үздэг шүү дээ. Тэгээд эдгээр хүмүүст аймар тийм нэг юм ухаан хайрласан кино болсон юм болов уу гэж бодож байна. А биднээс тэр 30-аас дээш үеийнхэн бол нэг сонирхож хараад өө энийг үзэх юмсан ингээ хоёулын шиг тэгж очиж зорж очиж үзэх хүмүүс. Тэгээ аймар их юм ухааруулсан кино байлаа. Аймар их юм. Хайр дурлал. За тэгээд өчигдөр одоо нөгөө нэг өвчтөй хүмүүс тэгээд тэр одоо асран хамгаалагч одоо өөр юу байдаг юм одоо тэгээд өөр юу Зөндөө аймар их юм байсан. Та зүгээр л үз. За тэр бит. А тий. Тэр бит бол бүр үнэхээр яг тэр сэдвийг аймар олж тавьсан байгаа байхгүй. Хүмүүс битэнд нэг орчихоороо гарч чаддаггүй шүү. Тэгээ шонгоч. Тэрийг бол үнэхээр тэр нэг дүрээр өөртөө үзээрэй. Тий. Аха. Үнэхээр чадсан байлээ шүү. Бит чинь аймар заваан шүү дээ. Тэгээд нэг оруулангуутаа нэг аймар хожуулж тэр хүнээс сэдлийг авч явснаа. Тэгээд тэр чигтэн дампуурал. Айгүй муухай. Та нар тэр хожоол болоорой за. Тоглож игээл. Тий. За, ямар ч хэлсэн, тэгээд Павагийн хамт олонд үнэхээр их чин сэтгэлээсээ баярлалаа. Тэгээд хосуудыг үзэх юм бол энэ бүр аймар тийм хэрэгтэй кино юм болов уу гэж бодсон. Хосууд хамтдаа. Хамгийн хайртай хүнтэйгээ, өнөөдөр магадгүй хайрлаж байгаа бүсгүйтэйгээ, эсвэл нь жаахан ч гэсэн маргалцсан байж болно, тэр хостойгоо зүгээр л энэ хүлээх гурвыг нэг удаа үзээд үзээрэй. Тэгээд өнөөдөр бол танхимд бас хосууд аягүй Тийм, байсан. Аягүй их байсан. Нэг нэгнийгээ аргацсан хосууд ямар их байна. Тэгээ гарахдаа бүр аймар хөөрхөн хөтөлцөөл нэг нэг тиймэрхүү өмсөөл гарсан. Тэгэхээр хосуудад бас аягүй том нөмөр нөлөг ухаан өгсөн кино байх болов уу гэж бодож байна. Тэгээд Павын хамт олон бол үнэхээр хийдэг юм байна, бүтээдэг юм байна, чаддаг юм байна. Саяхан л веб драмаараа цуврал гаргаад тий, зүгээр нэг сошиал хэдэн минутын юм хийж байсан нь бодох юм бол одоо маш олон уран бүтээлүүдтэй болсон байна. Тэгээд цаашдаа илүү олон, илүү хүнд хүрэхүйц гоё зүйлүүдийг бас бодож сэтгэж хийгээрэй гэж хэлье. За, тэгээ ямар ч хэлсэн Павын энэхүү уран хүлээх уран бүтээл дээр бас нөгөө нэг Суня гэдэг монгол жүжигчин тоглосон байна. Тэгээд энэ дүр ямар гоё дүр вэ? Ямар бүр хүний бүр гатгаж чадахгүй очиж гатгаваа гэж бодогдлоо. Тэгээд юм ч хүмүүс яалчгүй юм байдаг юм болов уу ч гэж бас бодох тадыг өглөө. Тэгээ Павын хамт олонд амжилт хүсье. Хамгийн хамгийн эхний одоо ингэж кино дэлгэцийн том уран бүтээл шүү дээ. Дэлгэцийн хамгийн том уран бүтээл. Тэгсэн мөртлөө эхнийхаараа ингэж аймар гарч ирж байгаа гэдэг чинь та цааш цааш чадна шүү. За, тэгээ бид хоёр хоолоо идлээ. Хоолоо идчихэд хааш явах вэ? Тэгээд Дуулээ. Дуулээ. бид хоёр одоо хоол идэнгээ жоохон чалчаа тий. Окей. Окей. Хоолоо идээд гарч ирсэн. Одоо бид хоёр та нартай солгорж үзүүлье. Бид хоёр ингээ хоёулахнаа явж байгаа жоохон жижиг өрөө байхгүй зэрэг асуухгүй юу? Бид хоёрт ийм жижиг өрөө өглөө. Ийм жижиг өрөө гэсэн. Хамгийн өрөөнд хоёулахныг одоо. Хөөе, та нар энэ хонхоо дараад ингээд хонхоо дарахаар ирдэг болъё. Зууны юу хаана? Но. Одоо өөртөө авчирч өгөх юм. Одоо ер нь snack шинг ирсэн. Ирсэн. Сайн 1 сая болчаа. Зөндөө ханлаа. Гоё бол. 11 сар 10 сараас хойш ном уншия гэж ярьсан тийм. Ерөөс нэг цаг гараагүй. Тэгээ сая уншлаа. Ямар ч байсан сайхан өдрийг үлээсэн байлаа. Баярлалаа. Баярлалаа. Зүгээрээ. Би 10 сараас хойш эрхэлсэн хүн өнөөдөр нэг өдөр эхлүүллээ. Би бүр гэртээ нөгөө нэг гоёл чимэглэлээс илүү байхгүй юу гэсэн чинь. Гоёл чимэглэлээ дарагдсан. Захиалга гэртээ зогсож байсан. Тэгээд хоёулаа 3 хоног ажиллаж. Тэгэхээр удахгүй дахиад уулзна. Аа. Удахгүй. Гэхдээ өнөөдрийн влог энэ хүрээд дуусчих. Бид хоёрын влогтой хамт байсан та нарт Баярлалаа. Баярлалаа.